Орон мэд хөргөөцөгчтэй MBC News мэдээллийн хөтөлбөрийн мегмар гарагийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхны хүлээ авч өснө. Өнөөдөр улс төрийн хэс хэрэгт хэлмэгдэхсдийн дурсгалын хүндэтгэгээр тохиож байна. Гэрэл гудамжийн гэрэл төлөвийг зориудаар буруу холбоо шатаажээ. Увс аймагт орон нутгийн байгууллага дахь инновацийг дэмжих төсөл хэрэгжинэ. Увс аймгийн хэмжээнд малын арилтгал халдвар гүйцүүлэлтийн ажил 80% явагдаж байна. Увс дулааны станц компани үйлчлэлтийн бэлтгэл ажил 70% явагдаж байна. Улаангом дулааны 2 дугаар станц төрөмжлөлт компани үйлчлэлтийн бэлтгэл ажил 65% явагдаж байна. Бөрцлөөсийн вакцинжуулалт 50% хийгдэж байна. Залуу малчин эрхийн хүүхдийн боловсрол сайн туршлагыг түгээн дэлгэрүүлэх баруун бүсийн сургалт боллоо. Эдгээр олон босод мэдээллийн дэлгэрэнгүй одоо хүргэе. Эхний мэдээ хүргэе. Улс төрийн хэс хэрэгт хэлмэгдэхсдийн хүндэтгэх өдөр өнөөдөр тохиож байна. Улсын хурлаас баталсан хуулийн дагуу 1998 оноос эхлэн жил бүрийн 9-р сарын 10-ны өдрийг улс төрийн болон сэхэднүүдийн хэлмэгдэлтэнд өртөж байсан олон мянган хүний гэгээн дурсгалыг хүндэтгэх өдөр болгосон. Манай аймгаас 1400 орчим лам хуурга эрдэмтэн мэргэд хэлмэгдэлтэнд өртөж амнаас эрүүл мэндээр хохирсон тойронд байд юм а. Улс төрийн хэс хэрэгт хэлмэгдэхсдийн дурсгалын хүндэтгэх өдөр өнөөдөр тохиож байна. Улсын хурлаас баталсан хуулийн дагуу 1998 оноос эхлэн жил бүрийн 9-р сарын 10-ны өдөр улс төрийн болон сэхэднүүдийн хэлмэгдэлтэнд өртөж байсан олон мянган хүний гэгээн дурсгалыг хүндэтгэх өдөр болгосон юм а. Монгол Улсын цагаатах ажлыг удирдан зохион байгуулах комиссиас гаргасан мэдээлэлээр 1922-оос 1990 он хүртэлх хугацаанд хэлмэгдсэн хүний тоо 37 мянга гаруй байснаас 30 мянган хэс хэрэгт гүтгэгдсэн болохыг нь тогтоон цагаатгажээ. Хэлмэгдүүлэлтийн үеэр Монголын насанд хүрсэн эрэгтэйчүүдийн 10.9%, нийт ард түмний 5% нөртөж, түүхийн удаснаа томоос том хар тол болнүүлсэн гашуун дурсамж 1921 онд сажламын хэрэг хичээс ихсэн гэж төвөгчд үсдэг юм а. Манай аймагт хэс хэрэгт хэлмэгдсэн 1400 орчим хүний үр хүүхэд ач зээ төрөл төрөсөд амьдарч байгаа бөгөөд жил бүр хэлмэгдэхсдийн өдрөөр аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал, Улаангом сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын зүгээс арга иргэдийн хүлээн авч уулзаж хүндэтгэл үзүүлсээр иржээ. Энэ жил манай аймгийн тухайд уг өдрийг 9-р сарын 13-нд зохион байгуулахар болсон бөгөөд хэлмэгдэхсдийн хүндэтгэн 108 зуутасаах, замын хөдөлгөөнд оролцож буй тээврийн хэрэгсэл гэрэл асаах, хэлмэгдэхсдийн арга иргэнд хүндэтгэл үзүүлэх үйл ажиллагаа явагдах юм байна. За жил болгон улс төрийн хэс хэрэгт хэлмэгдэхсдийн өдрийг одоо 9 сарын 10-нд тэмдэглэн өнгөрүүлдэг. Энэ арга хэмжээний хүрээнд бас Улаангом сумын хэмжээнд ажил төрлийн заашгүй шаардлагын биднээс 9 сарын 13-ны өдөр болгон хойшлог тэмдэглэхээр одоо төлөвлөд байна. За хэлмэгдэхсдийн өдрөөр бид нэр хуучин одоо бас энэ хэлмэгдэхсдийн өр ач зээнэр ах トゥ төлөв төрөсөд нь олоосоор мэдэгдэх ёстой. Тийм учраас одоо орон нутгийн телевиз мэдээлэлээр хэлмэгдэхсдийн өдрийн товыг олоосоор одоо гэж хөргөж байна. За хэлмэгдэхсдийн өдрөөр бол одоо ямар ч хэлмэгдэхсдийн одоо хор уршиг хэлмэгдүүлэлтийн одоо үед өссөн одоо хүндэл бэрхшээлийн талаар бол ерөнхий боловсролын сургуулийн ахлагын сурагчдаас тодорхой хэмжээний хичээл заалгахаар төлөвлөсөн. За мөн гандан эчнэр авжаалын хийдэд бол 108 зуудыг 13-ны өглөө 10 цагт бол одоо өргөхж байна. За тэгээд дараа хэлмэгдэхсдийн хөшөөнд цэцэг өргөх ёслолын арга хэмжээ зохион байгуулна. За аймгийн цагдаагийн газарт бас хандсан бас 13-ны өдөр бол автоэврийн хэрэгслийг бол гэрлийн нас алгаж явж хэлмэгдэхсдийн дурсгалыг хүндэтгэх ийм арга хэмжээг зохион байгуулахаар хүсэлтийг хөргөлд байна. За ерөн бас мөн манай энэ хэлмэгдэхсдийн үйл ажиллагаанд оролцож байгаа хэлмэгдэхсдийн үр ач нарт нь бас хүндэтгэл үзүүлдэг юм уламжлалтад энэ арга хэмжээг мөн адилхан зохион байгуулж явуулах юм а. Нэмэлт мэдээллийг хүрэхэд 1998 онд улс төрийн хэс хэрэгт хэлмэгдэхсдийг цагаатгах тухай хууль батлагдсан бөгөөд цагаатгалын хуулийн дагуу 17 мянган орчим хүн нийтдээ 16 тэрбум төгрөгийн нөхөн олгорыг олгосон байна. Тэгвэл хэлмэгдэхсдийн арга ирэх нөхөн олгор олгох талаарх хамгийн сүүлийн хууль тогтоомж 2018 оны 1-р сарын 12-нд батлагдсан бөгөөд 2020 оны 12-р сарын 31 хүртэл хүчин төгөлдөр мөрдөгдөх юм а. Дараагийн мэдээ. 2018 онд Улаангом сумын өнгө үзэмжийг нэмэх зорилгоор орон нутгийн сангаас төсөв гаргана. Гэрэл гудамжийг дулимхан ашиглалтанд оруулан хүлээлгөө өгсөн. Гэвч гэрэл түлхэн мөн л асгуулсан юм а. Энэ талаар Улаангом сумын засаг даргаас тодруулсан юм. Энэ талаарх мэдээллийн дэлгэрэнгийг одоо хүргье.
Өнгөрсөн онд улаан өмсмийн засаг даргын намын газраас санаачлан эрхэмсэг улаан гом хөтөлбөрийн хүрээнд гэрэл гудамж байгуулах ажлыг хийж оны төгсгөлд хотдогчлолт үйлчлэгээний газарт хүлээлгэн өгсөн ч гэрэлтүүлгэн ганц бороо заснаар эвдэрсэн явган зам хийгээгүй гэх мэтчлэн шүүмжлэг дагуулсаар өдий хүрсэн. Залуус болон хүүхдүүд чөлөө цагийг зөв боловсон өнгөрөх зорилгоор байгуулсан газар нь уран дулаан цагт балгас болон хувирсан нь иргэдийн шүүмжлэг төрүүлээд байгаа юм. Энэ талаар улаан өмсмийн засаг даргаас тодруулахад гэрэлтүүлгэн нэмэх хасхыг нь буруу зориудаар холбоно залгасны улмаас шатсан. Эзэн холбогдогчийг нь олоогүй гэсэн тайлбарыг хийж байна. Мөн нөгөө хил ам дагуулсан замыг янзалж 9-р сарын 20 гэхэд хүлээн авахаар гүйцэтгэгч компанид шаардлагыг тавьж байгаа гэсэн мэдээллийг өгч байна. За өнөөдөр улаан өмсмийн гэрэлт гудамж хийгдээд явж байна. 2018 онд бид улаан өмсмийн эрхэмсэг улаан хөтөлбөрт хамрагдаад гэрэлт гудамжаа хийсэн. Гэрэлт гудамж хийх явцад бид нар Эрдэнэт дархны бас энэ гэрэлт гудамж хийсэн ажлаа шийдвэрлээд энэ ажлыг бас шийдээ санаачлаа хийсэн. Бидний энд бол эрхэмсэг улаан хөтөлбөрийг 3 чиглэлд тавьсан байгаа. Удамжны гацуур мод авчирч тарьсан, гэрэлт гудамж хийх, гэрэлэн чимгэлгээс 3 салбар тавиад ингээд 10 сая төгрөгийн 19 сая төгрөгөөр энэ гэрэлт гудамжийг хийгээд 18 оны намар бид нэр авалдуулсаар энэ хотгочлол үйлчлэгээний газар бас хүлээлгэж өгсөн. Тэгээд энэ хотгочлол үйлчлэгээний газар хүлээлгэж өгөөд бид нар 19 оны хавар энэ гэрэлт гудамжны бусгаатлал одоо шийдэн энэ яг хүний гарт хүрэхээр газар байгаа. Ингээд ард иргэд ч юм уу ямар хорлон сүйтгэдэг хүн ч юм уу ямар хүн мэдгүй энэ гэрэлт гудамжийг холбож шатаас. Тэгээд энэ гэрэлт гудамжийн зунуудаа гэрэлт гудамжийн харанхуй байлаа. Тэгээ одоо энэ гүйцэтгэсэн аж ахуйн нэгжээр бид нар бас энийг хийж гүйцэтгэжээ гэд бас санал тавиад тодорхой хэмжээнд зардал мөнгөний одоо та нар гаргаж шийдэх ёстой энэ тэр жилийн хүрээнд энэ гэрэлт гудамжийн харанхуй хэмжээнд байлаа энэ тэр гээд хийдээд одоо гэрэлт гудамжаа янзалж байна. Чанаргүй гэрэл авчираа тавьчихжээ. Энийг жил болохгүйгээр шатчихжээ гэсэн асуудал тавьж байгаа. Ард иргэжмэнд над руу ч гэсэн манай холбогдох хүмүүсээр энэ ийм юм хэлээд байгаа. Чанартай чанаргүй гэрэл биш ээ. Ямар стандартын гэрлийг яг тэр Эрдэнэт хот тавьсан шиг гэрэл тавьсан. Ёолхны чимэглэлийн гэрэл тавьчих энэ төр гэсэн асуудал байна. Яг л ийм гэрлэлэр гэрэлт гудамжийг хотод хийдэг юм байл. Мэдээж нэмэх хас хоёрын зөв холболтгүйгээр холболтын буруу авч холбосон энэ асуудал бол ард иргэдээс гарсан. Тухайн тэрийг камержүүлээгүй харсан хүн байхгүй учраас бид нар одоо холбогдох хүнтэй хариуцлага тооцож чадахгүй байгаа. За энэний доотлолын шалны асуудлыг 2019 оны төсөвдөр бид сумын иргэдийн сэжийн хуралдаанаар 31 төлөөлөгч маань баталсан. 40 сая төгрөгөөр баталсан байгаа. Энэ 40 сая төгрөгийг гэрэлж жогом гэсэн компани аваад үйл ажиллагааг явуулж байна. Цаат хугацаа 9 сарын 20 гэхэд бид нар бас энэ гэрэлтийн гудамжийг бүрэн асаагаад шалыг хийгээд ингээд тавих хэрэгтэй гэсэн чиглэлээр ажиллаж байна. Ямар тааш нөгөө хил ам дагуулсан гэрэлт гудамж энэ сарын 20 гэхэд ашиглалтанд орох нэ. Өнгөрсөн жил яагаад дутуу ажил хийж хүлээлгэн нөгөө хийн хүлээж ав, хийн санаатаагаар гэрлэгийн шатав гэх мэтчлэн асуултууд хариултгүй үлдэж байна. Хичнээн бага мөнгөөр бүтээж байгаа бүтээн байгуулалтын ажилд хариуцж байгаа хүмүүсийн хариуцлагатай хандах хэрэгтэй болов. Нөгөө талаас иргэд хийсэн бүтээн байгуулалтын ажилд өөрөмсгөр хандах хэрэгтэйг мөн анхааруулъя. Цагдаагийн ерөнхий газрын даргын 2019 оны 9-р сарын 4-ний өдрийн А196 дугаар тушаалаар цагдаагийн байгууллагын дотоод албаны дүрм, цагдаагийн хүрээний дүрм, цагдаагийн эргүүл харуулын дүрмүүдийг шинжилэн батлаа. Дээрх дүрмүүд анх 1934 онд бүгд найрамдах Монгол ард улсын цагдаа сэргийлэхийн тухай дүрм нэртэйгээр батлагдаж, өнөөдрийн хүртэл цагдаагийн албаны үйл ажиллагаанд шинжилэлтэн батлагдсаар албаагч нар үйл ажиллагаандаа мөрдөн ажиллаж ирсэн юм а. Цагдаагийн байгууллагын дотоод албаны дүрм, цагдаагийн хүрээний дүрм, цагдаагийн эргүүл харуулын дүрмүүдэд нэмэлт өөрчлөлт оруулах үүрэг бүхий ажлын хэсэг дүрмүүдэд хэрэглэж байсан зарим зүйл заалтыг өөрчлөн найруулж шинээр томьёолжээ. Цагдаагийн албан хаагч илтгэл өгөх, авахтаа малгайтай ёсолж дуусмагц, ёслохогт болгодог, албаны байр болон цагдаагийн байгууллагын албан ёсны үйл ажиллагаа явагдаж байгаа газарт албан хаагчид уулзахдаа бие биедээ малгайд ёслон, шинжилсэн дүрмд цагдаагийн албан хаагчид албаны үүргийг гүйцэтгэх болон хичээл сургууль, хурал зөвлөгөө хийж байхад удирдах албан тушаалтанд орж ирвэл удирдах байгаа эсвэл төрүүлж харсан цагдаагийн албан хаагч бусдад хандаж анхаар бос номхон командуудыг дараалан өгч илтгэж мэдэгдэнэ. Мөн дүрмд хууль сахиулах үйл ажиллагаа гэх нэр томьёог цагдаагийн албаны тухай хуульд нийцүүлэн гэмт хэрэгтэй тэмцэх, нийтийн хэв журам хамгаалах, олон нийтийн аюулгүй байдлыг хангах гэж өөрчлөлөө гэж цагдаагийн ерөнхий газрын олон нийтэд харьц галавнаас мэдээллээ.
Ургац зураг тадлан нийжил бэлтгэлийн ажил улсын хэмжээнд 9-р сарын 10-наас 15 жигдрэнгэж хүнс хөдөө аж ахуйг хөнгөлөлтөр яамнаас мэдээллээ. Улсын хэмжээнд ургацын өөрчлөсөн балансын мэдээгээр нийтдээ 420 мянган тонн улаан будааг өтрөмдөр авах төлөвтэй байна. Аймаг орон нутгаас ирүүлсэн мэдээгээр Өвөрхангай аймгийн хэмжээнд малчид 60 мянган тонн өвс, 30 мянган тонн гарт ижил бэлтгэх бол ургацын хувьд 8100 гад өрөж бэлтгэж боловсруулжээ. Төв аймгийн хувьд өнөөдрөөс ургацын урааж ихсэн байна. Тус аймаг энэ онд Атар газар эзэмсээ 60 жилийн нойг өгтөж тариалтаа нэмэгдүүлж 20 гаруй мянган гад нэмж тариалжээ. Энэ нь 110 га талбайг хамарч байна. 18 сумаас 9 газар тариалт нэрхэлдэг Гувалтай аймаг энэ жил 1398 гад үр тариа тариалаад байгаагаас өрсөлдсөн балансаар 4600-аас 4700 тонн ургац авахар байна. Энэ жил ган хүчтэй мөндрийн улмаас Сэлэнг, Төв, Булган, Дархануул, Хинти, Сүхбаатар аймгийн нийтдээ 11 мянган га талбайд ургац сурах боломжгүй болоод байна. Мөн ургацын болц дутуугаас 3.5 мянган га талбай нь ургац тижээлд шилжих төлөв гарчээ. Цаг уурын байгууллагаас өнөөдрөөс хангаан бүсэд уулаараа цас орж цочор хүүтрэх талаар мэдээлж байна. Буян тухайн орд нь Монголын спортын хүүхдийн 6 дугаар наадмыг нээлт өнөөдөр боллоо. Энэхүү наадмын шигшээ тоглолтууд энэ сарын 7-оос Улаанбаатар хотноо эхэлсэн юм а. Монголын хүүхдийн спортын 6 дугаар наадмын тэмцээн 34 төрлөөр энэ сарын 15-ны өдөр хүртэл Улаанбаатар хотын 22 байршилд болж байна. Наадамд 21 аймаг 9 дүүргийн 834 сургууль, 546 спорт клубын 6000 орчим өсвөрийн тамирчин оролцож байна. Өнөөдрийн байдлаар хүндийн үргэлтийн тэмцээний дүн гараад байгаа бол бусад тэмцээн үргэлжлэж байгаа бөгөөд өнөөдөр буудлага сагсан бөмбөгийн 3 5 харьцан 5 төрөл чөлөө түүхийн тэмцээн тус эхэлж байна. Боловсрол соёл шинжилх ухааны спортын яамны дэлхийн зөв Монгол олон улсын байгууллагатай хүүхдийн хамгааллын чиглэлээр харилцан ойлголцсон санал бичиг байгууллаа. Санал бичгийг боловсрол соёл шинжилх ухааны спортын яамны төрийн нэрээр бичгийн дарга Баяр сайхан дэлхийн зөв олон улсын байгууллагын суурин төлөөлөгч Филипп Бивертнаар үзгэлээ. Энэ хүрээнд боловсролын салбарт хүүхдийг аливаа эрсдэл хүчирхийлэл төртгөөс урьдчилан сэргийлэх, хүүхдэд ээлтэй аюулгүй орчин бүрдүүлэхэд хамтран ажиллах юм а. Тодорхойлбол сургалтын байгууллагаас хүрэлцэж байгаа хүүхэд бүрийг тухайн орчинд бие махбодын шийтгэл, сэтгэл зүйн болон үе тэнгийнхний дарамт, үл хайрах байдал, гэмт хэрэг, зөрчил, орц зуршилд өртөхгүй байх нөхцөлийг бүрдүүлэхийн тулд хүүхдийн амьдрах ур чадварыг нэмэгдүүлэх замаар бэрхшээлийг даван туулах, аливаа хүчирхийлэл, дарамт, мөлжлөгөөс өөрийгөө хамгаалах ур чадварыг сайжруулах, боловсролын орчинд ажиллаж буй хүний нөөцийг хүмүүжлийн эрг аргад сургаж, хүүхэдтэй эргээр үр дүнтэй ажиллах чадварыг бөхжүүлэх, хүүхдийн эрх хөгжил, хамгааллын асуудлаар оролцогч талууд олон нийтийн үүрэг оролцоог нэмэгдүүлэх чиглэлээр сургалт нөлөөллийн үйл ажиллагааг хамтран зохион байгуулах юм а. Санал бичиг байгуулах үеэр боловсрол соёл шинжилх ухааны спортын яамны төрийн нэрийн бичгийн дарга Баяр сайхан сэтгүүлчийн асуултад хариулахдаа Монгол улсын ерөнхийлөгч энэ оныг хүүхдийн хамгааллын жил болгон зарласан ерөнхий сайд засгийн газрын түвшинд хүүхд хамгааллын асуудалд нэлээд анхаарал хандуулж байна. Бид өнгөрөгч 3 дугаар сарын 15-нд олон улсын хэрэглэгчийн эрхийг хамгаалах өдрийг хүүхэд хэрэглэгч уран дор зохион байгуулж хүүхдийн хоол хүнс, хувцас цүнх хэрэглээс эхлээд шаардлага хангаж байгаа эсэхэд олонний анхаарлыг хандуулах нөлөөлөл ажил хийсэн. Мөн хүүхдэд хориотой хүнс сурталчлах, буруу үлгэр дуурайл үзүүлэх, аливаа нэвтрүүлэх сурталчилгааг 21 цагаас өмнө гаргахыг хориглох тухай холбогдох байгууллагуудтай санал жижиг байгуулсан. Олон улсын байгууллага, төрийн бус байгууллагуудтай энэ чиглэлээр хамтран ажиллах нь үр дүнтэй гэж үзэж байна. Санал жижиг бол байгууллагад өнгөрдөг зүйл биш, тодорхой зорилт дэвшүүлж, хөтөлбөр гаргах нь хамтрагч талууд үүрэг хүлээн хариуцсан хэрэгжүүлж хяналттай тавьдаг хэмээн онцлолоо. MBC News-ийн мэдээллийн хөтөлбөр тодорхойлолгоор үргэлжлэж байна. Өнөөдрийн тодорхойлолгын зочноор олон улсын боловсрол хөгжлийн сангийн гүйцэтгэх захирал морин оролцож байна. Танд өнөөдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. Сайн байцгаана уу? Тэгэхээр бид хоёр та бүхэнд орон нутгийн боловсролын байгууллага дахь инновацийг дэмжих, за мөн багш нарыг Филиппин улсад богино хугацаанд сургалтанд хамруулах, за мөн ерөнхий боловсролын ахлагын англи хэлний сургалтыг дэмжих хүрээнд төслийг боловсруулахаар бас манай аймагт хөрөлцөн ирээд байгаа. Тэгэхээр энэ төслийн талаараас манай үзэгчдэд бас дэлгэрэнгүй мэдээлэл өгөхгүй юу? За баярлалаа. За тэгэхээр манай олон улсын боловсрол хөгжил санаа нь хүүхэд залуучуудыг гадны хөгжингөө оронд чанартай боловсрол эзэмшигт нь тусалцаа үзүүлдэг, одоо тэтгэлэг олгодог, санхүүжилт олгодог ийм байгууллага байгаа. Тэгэхээр үүнээс гадна бид нар бас багшийн одоо хөгжлийн
тал дээр бас олон ажлуудыг хийдэг. Тэгэхээр энэ онд бид нар орон нутгийн боловсролын байгууллагт инновацийг дэмжих гээд төслийг бол хэрэгжүүлж эхлээд байна. За төсөл маань бол нийтдээ 3 үе шаттай хэрэгжинэ. За эхний шатанд бол орон нутгийн боловсролын байгууллагуудаар төслийнхөө танилцуулга хийгээд багш нарын одоо заах арга зүй, хөтөлбөр, мөн сургуулийн орчинд одоо шинээр нэвтрүүлсэн шин санаа хийгдсэн одоо үр дүнтэй ажлуудыг бид нар багш нараасаа танилцуулгыг аваад 21 аймагаас аймаг тус бүрээс 5 багшийг шалгаруулж шалгарсан 5 багшигаа бол бүгд найрамдах Хятад ард улсын Нинсиа мужийн Инчуан хотод зохион байгуулагдах багшийн хөгжлийн сургалт хөтөлбөрүүдэд бол хамруулах одоо ийм зорилготой байгаа. За төслийн маань 3 дугаар шат хэрхэн хэрэгжих вэ гэхээр бид нар энэ шалгарсан багш нарынхаа одоо бүтээлүүдээр хийсэн ажлуудаар бид нар баримтат кино хийж олон нийтийн одоо мэдээллийн хэрэгслээр одоо сурталчлан таниулах ийм одоо 3 үе шаттай хэрэгжих төсөл байгаа. За дараагийн бас бид нар багш нартаа одоо чиглэж хэрэгжүүлж байгаа ажил маань болохоор бид нар Филиппин улсын одоо сургуулиудтай хамтын ажиллагаатай байдаг. Тэгэхээр хамтын ажиллагааныхаа хүрээнд бид нар бас багш нарыгаа богино хугацааны эрчимжүүлсэн англи хэлний хөтөлбөрт хамруулах ийм одоо төсөл хөтөлбөр хэрэгжиж байгаа. Тэгэхээр багш нар маань одоо хэрхэн хамрагдах вэ гэхээр манай одоо олон улсын боловсрол хөгжил сан гэд одоо фэйсбүүкээр хайхаар пэйж хуудас маань гараад ирнэ. Тэгээд сайтаар маань орвол бас мөн дэлгэрэнгүй мэдээлэл нь байж байгаа. Тэгэхээр Увс аймгийн хувьд бол яг одоо инновацийг дэмжих хөтөлбөр маань 9 сарын 23-наас 9 сарын 30-ны хооронд бол яг Инчуан хотод зохион байгуулагдах хөтөлбөр маань хэрэгжих учраас энэ хугацаанаас өмнө багш нар маань танилцуулга ажлынхаа мэдээллийг бол явуулах бол зайлшгүй шаардлагатай байгаа. За Филиппин улсад эрчимжүүлсэн англи хэлний хөтөлбөрт одоо хамрагдах багш нар маань бол 12 сарын 30-наас өмнө бол хүсэлтээ гаргаад материалуудаа өгөөд холбогдох одоо чиглэлүүдээ бол манай сангаас авах шаардлагатай байгаа. За тэгэхээр бас ерөнхий боловсролын сургуулийн ахлагын сурагчдыг бас англи хэлнийг дэмжих сургалтыг бас явуулсан шүү дээ гэсэн шүү дээ. Тэгэхээр энэ сургалтыг бол яаж ямар хэлбэрээр зохион байгуулж байна? За тэгэхээр ахлагын сурагчдын англи хэлний боловсролыг дэмжих гэдэг энэ төслийн хүрээнд бид нар 2 минутын видео бичлэгийн уралдаан бол зарлж байгаа 21 аймагт. Тэгэхээр энэ 2 минутын видео бичлэгт хүүхдүүд маань өөрсдийгөө одоо англи хэлээр танилцуулаад тэгээд хүмүүсийг англи хэл одоо үе тэнгийн хүүхдүүдэд англи хэл сурахыг уриалсан утга бүхий одоо видео бичлэг хийх юм. Тэгэхээр тухайн хүүхдүүд маань англи хэлээр тийм мундаг ярьдаг байх шаардлагагүй, англи хэлийг одоо тийм сайн эзэмсэн байх шаардлагагүй. Яг өөрөө текстээ бэлдээд видеогоо боловсруулад бид нар руу бичлэг болгоод илгээхэд л болох юм. Ингээд бид нар шалгарсан хүүхдүүдийг өвлийн амралтаар нь Бээжин хотод одоо аялуулах ийм одоо хөтөлбөр хэрэгжиж байгаа. Мөн үүнээс гадна хамгийн одоо том боломж нь юу юм бэ гэхээр манай уралдаанд оролцсон хүүхэд болгонд бид нэр онлайн англи хэл дээр одоо сурах платформыг үн төлбөргүй ашиглах эрх одоо бэлэглэнэ. Тэгэхээр хүүхдүүд маань одоо интернет орчинд л одоо байх юм бол өөрөө бие дагаад англи хэлийг анхан шатнаас агсан төвшин хүртэл сурах тэр боломжийг бол олж авах юм аа. Болцсон уу тийм ерөөхдөө. Болчлаа. За тэгэхээр өнөөдрийн тодорхойлол үзэнгийн зочноор олон улсын боловсрол хөгжил сангийн гүйцэтгэх захирал мөрн оролцож орон нутгийн боловсролын байгууллагын инновацийг дэмжих хөтөлбөр заамн багш нарыг Филиппин улсад богино хугацаанд сургалтанд хамруулах хөтөлбөр заамн ерөнхий боловсролын ахлагын сурагчдыг англи хэлний боловсролыг дэмжих зэрэг 3 хөтөлбөрийн талаар бас дэлгэрэнгүй мэдээллийг та бүхэнд өглөө. Тэгэхээр энэ удаагийн дугаарт дэлгэрэнгүй мэдээлэл өгч оролцсон танд баярлалаа. Тэгэхээр ажилд нь амжилт хүсье. За баярлалаа та бүхэнд. MBC News мэдээллийн хөтөлбөрөөр үргэлжлүүлэн хүлээн авч үзсэн үү? Дараагийн мэдээлэл хүргэе. Мал эмнэлгийн ерөнхий газрын техник тоот албан даалгаврын хүрээнд хавар намрын уйлралт, малын наривтгал, халдваргүйжүүлэлтийн ажил хийгддэг. Тус ажил 80% явагдаж байгаа талаар холбогдох байгууллагаас мэдээлж байна.
Мал эмнэлгийн ерөнхий газрын техник тоо албан даалгаврын хүрээнд хавар намрын улиралд малын ариутгал халдваргүйжүүлэлтийн ажил хийгддэг. Энэ жилийн тухайд манай аймгийн хэмжээнд 10 сарын 15 хүртэл үргэлжлэх бөгөөд 380 м квадрат талбайд хийгдэхээр төлөвлөгдөжээ. Мал эмнэлгийн тасаг, мал эмнэлгийн нэгжүүд хамтран малчдаа 3 төрлийн буцыг тарааж нийт 310 м квадрат талбайг ариутгаад байгаа юм байна. За ер нь мал эмнэлгийн ерөнхий газрын ноёлын тоо албан даалгаврын дагуу ер нь манай энэ жилийн хувьд гэвэл хавар намар дээр нь ариутгалын ажил хийгддэг байгаа. За хавард болохоор одоо мал хар хашаанаас гаргаад явсны дараа ариутгал бууцсан ажил мал эмнэлгийн тасаг, мал эмнэлгийн нэгжүүд хамтарч ариутгал халдваргүйжүүлэлтийн ажил хийгддэг байгаа. За тэгээд одоо энэ ариутгалын ажил одоо өнөөдрийн байдлаар бол нэг 310 мянган метр квадрат талбайг ариутгалын ажил хийгдээд байгаа. Ариутгалын ажил маань одоо энэ 10 сарын 15 хүртэл хийгдэх байгаа. Нийт манай аймгийн төлөвлөсөн 380 мянган метр квадрат талбайг ариутгах төлөвлөгөө байгаас одоогоор 310 мянган метр квадрат талбайд хийгдчихсэн байна. За ариутгалын ажлын хүрээнд одоо манай аймаг одоо мал эмнэлгийн нэгжүүд сумд руугаа холоорын шохоо, суперкил, хайкоп гэх 3 төрлийн ариутгалын бодисыг одоогийн байдлаар хуваарлаад ажиллаж байна. Нийт болохоор одоо холоорын шохоо болохоор тоон 700 кг холоорын шохоог одоо нэгжүүд одоо хуваарлсан байна. За суперкил гэхэд 274 кг суперкил хуваарлсан байна. Хайкоп 330 кг хуваарлж тус одоо тараагдсан байна. Малчид мал бүхэн иргэд уг тарааж өгсөн ариутгалын бодисыг мэргэжлийн байгууллагын зөвлөмжөөр хэрэглэхийг анхааруулж байна. Буруу хэрэглэснээс өөрийгөө болон өмч болсон малаа эрсдэлд оруулахыг сануулж байна. Дараагийн мэдээ. Халаалт үйлрэл эхэлж удахгүй 2 дулааны станцаас усны шахалт хийх гэж байгаа толботоогоор холбогдох байгууллагуудаас мэдээлэл хийлээ. Энэхүү мэдээллийн дэлгэрэнгүй одоо хүлээн авчихсан. Эрчим хүчний сайдын тушаалаар халаалт үйлрэлийг 9 сарын 15-наас дараа оны 5 дугаар сарын 15 хүртэл тогтоосон байдаг. Үүний дагуу аймгийн төвийг дулаанаар хангадаг ус дулааны станц компани болон Улаангомын дулааны 2 дугаар станц 9 сарын 12-наас эхлэн усан шахалтаа хийж эхлэх гэж байна. Ус дулааны станц компани 2020 оны өвөлжилтийн бэлтгэл ажил хийхээр 90 ажил төлөвлөснөөс өнөөдрийн байдлаар 60 ажил хийж бэлтгэлээ 70 гаруй хувьтай хангаад байгаа юм байна. За ингээд нийт хэрэглэгчтэй өнөөдрийн мэндийг хүргье. Ус дулааны станц компани 2019-2020 оны өвөлжилтийн бэлтгэл ажлыг 70% явагдаж байна. Нийтдээ 90 ажил төлөвлөснөөс одоо 60 ажил нь хийгдсэн. Ингээд Монгол Улсын эрчим хүчний сайдын тушаалаар халаалтын үйлрэлийг манай аймгийн хувьд 9 сарын 15-наас дараа оны 5 сарын 15 хүртэл тогтоосон байгаа. Энэ сарын 12-наас эхлэн төв болон салааш умдаа нэгтээ усан шахалт гээ 13-наас айл өрхөдөр усан шахалт гээ энд айл өрхөө аж ахуйн нэгж айл өрхөд усан шахалт хийж байгаа нөхцөлд гэр орны эзгүй аяхгүй хүнтэй байлгах ялангуяа шинээр монтаж хийсэн аж ахуйн нэгж айл өрхөд бол тэрний монтажраар ус алж байгааг нь хэмж явах хэрэгтэй. Ингээд 9 сарын 15-нд бол халаалт өгч эхлэн зуух бол мөн одоо манай байгууллага бол одоо баруун үсгийн чиглэлд баруун үсгийн 200 гаруй метр шугам нэрэсэлтэй тэр шугамыг бол одоо 154-аар одоо шинжилгээ хийж байна. Тэр бол 15 нахт тэр шугамыг ашиглалтанд оруулчихна. Ингээд бол халаалт хийгдрээ явна. Хоёрдугаарт ярихт бол одоо айл өрхөд аж ахуйн нэгжүүд ялангуяа өр төлөвлөр ихтэй байгаа. Ийм улсууд бол одоо халаалт эхэлж байгаа үйлдвэрлэлийн өр төлөвлөрөөр марагдуулах хэрэгтэй. Ялангуяа айл өрхөд бол маш их өр төлөвлөртэй. Энэ өр төлөвлөрөөс болоод одоо бид нэр бас засварын ажлыг хийж чадахгүй. Цаашлал одоо ажилчдын амралтын залинж тавьж чадахгүй. Бэрхшээл их байдаг. Ийм учраас бас ухамсарлаад бас халаалтын төлөвлөрөө марагдуулж бас бидний ажилд бас хүн туслах зүйлс гэж хүсэж байна. Тэгвэл Улаангом дулааны 2 дугаар станцын хувьд 1-2 дугаар зуухаа бүрэн засварлаж өвөлжилтийн бэлтгэлээ 65% хангаад байгаа юм байна. 3 дугаар зуухын засварын ажлыг 10 дугаар сарын 1-нд бүрэн ашиглалтанд оруулахаар ажиллаж байна. Тус компаниас өр төлбөрөө хийгээгүй айл өрхөд болон аж ахуйн нэгжүүдэд хэсэгчсэн болон ганцаарчсан таслал хийхийг анхаарууллаа. За манай Улаангом дулааны 2 дугаар станц төрөмжт компани маань өвөлжилтийн бэлтгэл ажлаа өнөөдрийн байдлаар 65% хангаад байна. За 1-2 дугаар зуух засвар ажлыг бүрэн дууссан. 3 дугаар зуух микро болон өвдөн бэлтгэлийн засвар ажил
10 сарын 1-нд дуусна. Ингээд станцын засвар үйлчлэлтийн ажиллах ажил ерөнхийдөө 100% хүрчих гүйцэтгэнэ гэж ойлгох хэрэгтэй. За өнөөдрийн байдлаар мөрсний талбайд маань 2600 тонн мөрс болсон. Энэ нь бол 9 сард 1 сар гарангийн мөрсний нөөцтэй байна. Одоо мөрсний татварлалт бол эд хийгдээ явж байна. За хэрэглэгчтэй хандаж хэлэхэд 12-наас усан шахалт эхлэн. За 12, 13, 14, 15 өдрөд одоо гэртээ байгууллага дээр өрнөтэй байж усан шахалт хийх төвсөлдүүлэх байх, усалдсан тохиолдолд яаралтад дуудлах хэмжээ авч хамтарч ажиллах шаардлагатай байна. За 33.1 мянган ажиллагаанд байгаа сард дуудлага өгч болно. За энэ халаалтын үлрэл эхэлж байгаатай холбогдуулж өнгөрсөн жил бол бас одоо үр төлбөр ихтэй айлуудын халаалтаар хангахгүй байх, гэрээгээр билээ зүйлүүд биелэхгүй байгаа учраас бид бас одоо гэрээнийхээ дагуу халаалтаа таслах байсан. Энэ жил бол бас одоо халаалтын төлөөрөө төлөөгөө айлуудыг ганцаармал нь одоо хэсэгчлэн залгах арга хэмжээний бас авагдана. Тийм учраас ард иргэд аж ахуй нэгжүүд албан байгууллагууд маань тоохон үр төлөөрөө өгч бид бүхний одоо үйлчлэлтийн бэлтгэл ажил хангах шаардлагатай байгаа ажлуудын тусалцаа үзүүлээч. За засварын ажил болно. Одоо амралтын цалингууд бас тавигдаагүй байх мэтлэг юм санхүүгийн хүндрэлтэй асуудал бас энэ авлагатай байдлаас шалтгаалж үүссэн байгаа. Тийм учраас үр төлөөрөө бардуулаач гэж бас хүсье. Аймгийн төвийг дулаанаар хангадаг 2 станц шахалтаа хийж дулааны өгөхөр бэлэн болсон байна. Энэ хоёр аж ахуйн нэгжийн хувьд тулгамдж байгаа нэг асуудал нь үр төлбөрийн асуудал юм. Аж ахуйн нэгж айл өрхөд хэрэгэлсэн дулааныхаа төлбөрөө барагдуулж тэдний ажилд хувь нэмэр оруулахыг уриалж байна. Дараагийн мэдээлэл хүргэе. Монгол мал үндэсний хөтөлбөрийн хүрээнд 2011 оноос малд бүрцлөө зөвшний вакцинжуулалт хийгдэг болсон. Тус ажил улсын хэмжээнд 8 дугаар сарын 15-наас 9 дугаар сарын 15 хүртэл явагдаж байгаач манай аймагт вакцины цаг хугацаа алдаж ирсэнтэй холбоотойгоор явц 50% явагдаж байгаа юм а. 2011 оноос Монгол Улсын засгийн газар бүрцлээ зөвчний тархалтыг анхааралд авч Монгол мал үндэсний хөтөлбөрт суулгаж өгснөөр вакцинжуулалтын ажил явагдаж ирсэн байдаг. Энэ жил тус ажлыг 8 дугаар сарын 15-наас 9 дугаар сарын 15 хүртэл хийх тов гарсан ч манай аймагт вакцины 8 дугаар сарын 30-нд иржээ. Вакцины хугацааны ирээгүйгээс өнөөдрийн байдлаар бүрцлээсийн вакцинжуулалт 50% явагдаж байгаа талаар албаны хүн мэдээлж байна. За 2011 оноос Монгол мал үндэсний хөтөлбөрийн хүрээнд бүрчлээзийн ажил анхаарч хийгдэж эхэлсэн байгаа. Тэгээд энэ жилийн хувьд гэх юм бол бүрчлээзийн ажил 2019 он 8 дугаар сарын 15-ны өдрөөс 9 дугаар сарын 15-ны өдөр хүртэл сарын дотор хийж гүйцэтгэхээр төлөвлөсөн байгаа. За ингэж төлөвлөсөн хэдий ч манай аймгийн хувьд бүрчлээзийн вакцины 8 сарын 30-нд бид бүхэн хүлээж авсан. Хүлээж аваад одоо яг сум тасах руугаа одоо хуваарлах ажлыг хийгээ хуваарлах ажлын 50% явж байна. Одоо ингээд сумд руугаа албан бичиг төлөвлөж 2-3 хоногт яаралтаа татж авч бүрчлээсийнхээ вакциныг хийх шаардлагатай байна. За бүрчлээзийн вакцины болохоор нөгөө ямар малд хийгддэг вэ гэхээр одоо охин хураг тугал ишгэнд хийгддэг байгаа. Одоо манай аймгийн хэмжээнд болохоор 284,040 тугал хийгдэхээр төлөвлөсөн байна. За хураг болохоор 365,460 тулгад малд хурганд хийхээр төлөвлөсөн байна. Ишиг болохоор 228,420 тулгаа малд ингээ хийгдэхээр төлөвлөд одоо 9 сарын 15 гэхэд тайлан мэдээгээ аваад 10 сарын 1 гэхэд мал эмнэлгийн ерөнхий газарт хөргөлж ажиллахаар байна. Манай орон мал аж ахуйн орон бөгөөд мал ихтэй уг өвчин зооноц өвчин юм а. Зооноц өвчин гэдэг нь өвчтэй малаас хүн дамждаг өвчнийг хилдэг. Бүрцлөөс бол бруселла хэмээгний гар халдварлагддаг байна. Тэгэхээр мал амьтандаа тэдгэрийн сүүн бүтээгдэхүүн болоод аршир, өлөнгээд бусад бүтээгдэхүүнтэй шууд харьцдаг хүмүүс бүрцлээсийн халдвар авах өндөр магадaltaй эрсдэлтэй бүлэгт ордог. Тиймээс малчид өөрийн эрүүл мэндэд болон мал хамгаалахад заавал вакцинжуулалтанд хамрагдах хэрэгтэй юм а. Дараагийн мэдээ.
Гендрийн үндэсний хорооны ажлын алба болон түүний дэргэдэх шинжээчдийн баг Увс аймагт ажиллаж байна. 21 аймагаас сайн туршлага түгээн дэлгэрүүлэх, 7 аймгийн нэгээр Увс аймаг шалгарсантай холбоотойгоор ажиллах чиглэлээ тодорхойлох зорилгоор аймгийн удирдлагуудтай хэлэлцэж, холбогдох албан тушаалтнуудад сургалт зохион байгууллаа. Гендрийн эрхтэгч байдлыг хангах чиглэлээр Увс Архангай, Баян хонгор, Увс Орхон, Сэлэнг, Төв, Өмнө Говь зэрэг 7 аймгийн сайн туршлагын үндэсний хэмжээнд түгээн дэлгэрүүлэх, аймагуудын гендрийн салбар хороодын гишүүдийг чадахжуулах, мэрэгжил арга зүйн дэмжлэг үзүүлэх ажлын хүрээнд гендрийн үндэсний хорооны дарга энх баяр, гендрийн үндэсний шинжээч Амгалан, нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын сангийн зохицуулагч оюун, гендрийн үндэсний хорооны ажилтан Гантуя нарын бүрэлдэхүүнтэй ажлын хэсэг Увс аймагт ажиллаж байна. Ажлын хэсэг 2019 оны 9-р сарын 9-ний өдөр аймгийн удирдлагуудтай уулзалт зохион байгуулан сан солилцсон бол өнөөдөр салбар хороодын гишүүд болон холбогдох байгууллагуудын төлөөллүүдийг оролцуулан сургалт семинар зохион байгуулж байна. Гендрийн эрхтэгч байдлыг хангах чиглэлээр Увс аймаг залуу малчин өрхийн хүүхдийн боловсрол сайн туршлагыг үндэсний хэмжээнд түгээн дэлгэрүүлэхээр баруун бүсийн сургалтанд оролцогчдын олонхын саналаар дэмжигдсэн. Өнөөдрийн хилцүүлгээр дээрх сайн туршлагыг түгээн дэлгэрүүлэх чиглэлээр хийж хэрэгжүүлж буй ажлууд тулгамдж буй бэрхшээл, цаашид анхаарах асуудлын талаар сан солилцсон. Салбар хоорондын ажлын уялдаа холбоог хангах, хамтран ажиллах чиглэлээ тодорхойлох, улсын хэмжээнд туршлага болох арга замыг төлөвлөн хэрэгжүүлэх талаар хэлэлцэж байна. 21 аймгаас нийт бүх оролцогчдын санал хураалтаар 7 аймгийг бол сонгож авсан байгаа. За энэ 7 аймгийн нэг нь бол Увс аймаг багтсан. За аймгийг нь бол сонгож авсан сайн гендрийн тэгшүүлгийн хангах чиглэлээр сайн туршлага гаргая гэсэн ажил бол залуу малчин өрхийн хүүхдийн боловсролын асуудал. Өөрөөр хэлбэл хүүхдийн боловсролыг яаж нөгөө гендрийн мэдрэмжтэй арга зүй аргачлалаар хөгжүүлэх вэ гэсэн энэ асуудлыг бол өнөөдөр Увс аймаг сонгож авсан. За мэдээж та бүхэнд сонирхолж хэлэхэд 7 аймаг дотор Архангай аймаг бол ажил гэр амьдралын тэнцвэр хангах, Баян хонгор аймаг бол хохирогчийг хамгаалах нэгцгийн үйлчлэгээний төвийг бол төрийн өмсөлийн түншилсэн байдлаар хөгжүүлэх. За Орхон аймаг бол эрэгтэйчүүдийн тасаг кабинетыг үндэсний хэмжээнд түгээн дэлгэрүүлэх сайн туршлагыг бий болгох. За Сэлэнг аймаг гендер статистик бүлүүтэйнийг бид нар яаж бодлого төлөвлөлтөнд шийдвэр гаргах төвшөнд ашиглаж бодлого төлөвлөгчдөд яаж нэвтрүүлэх юм те. За Өмнө Говь аймаг бол уул уурхаа тушгилсан аймгийн тухайд бол уул уурхаан салбарыг хувийн хөвшлийн хариуцлагыг нэмэгдүүлэх замаар яаж гендрийн мэдрэмжтэй хөгжүүлэх. За дараагийн хамгийн сүүлийн 7 дахь аймаг бол Төв аймаг багал орчин хамгаалах асуудалд бол хүүхдийн эмэгтэйчүүдийг татад нь оролцуулах, цаашид гэр бүлэрээ энэ багал хамгаалах яаж хувь нэмрээ оруулах вэ гэсэн ийм 7 ажлыг бол үндэсний хэмжээнд бид нар сайн туршлага болгож 19 онд бол сайн туршлагын загварт оруулаад за 2020 онд ерөнхий сайдын ахалсан хорооны ээлжид хуралдаанаар бол энэ 7 туршлагыг бид нар үндэсний хэмжээнд танилцуулж цаашид 2021 онд хэрхэн яаж тархаж аймаг болгоно энэ сайхан аймагуудын гаргаад хэрэгжүүлээд биелүүлсэн ажлуудыг үндэсний хэмжээнд авч хэрэгжүүлэх вэ гэсэн энэ ажил бол өрнөх юм том ажил бол явж байна. Мэдээч энэ дээр Увс аймгийн зөвхөн гендрийн үндэсний хороо санаачлаад хийгээд байгаа мөртлөө энэ нь өөрөө улсын өмнө тулгамдаад байгаа асуудал. Энэ ажил дээр үндэсний хорооны ажлын алба өнөөдөр ирсэн зорилго бол мэрэгжил арга зүйн зөвлөгөө өгж байгаа хийсэн ажилтанд бид нар агуулгыг нь яаж гендрийн мэдрэмжтэй болгож үндэсний хэмжээний сайн туршлагын загварт оруулаад түүний тархахад нь шаардлагыг нь хангах хуц хэмжээний үндэсний бүр шинжээчийн төвшин дээрээ өнөөдөр яг холбогдох асуудлаар өнөөдөр хөдөө зохион газар, боловсролын газар, эрүүл мэндийн бодлого, статистик гэсэн газрууд яг ирээд өнөөдөр энийг өдрийн бүтэн өдрийн сургалт хийж чинь. Тэгээд аймаг бол энэ дээр 3-4 сар ажиллана. Тэгээд цаашид бид нар бас хорооны зүгээс ажлын албан дээр 7 аймагтай мэрэгжил арга зүйн дэмжлэг үзүүлэхээс гадна бас нэг аймаг тус спортны 3 сая хүртэл төгрөгийн дэмжлэг үзүүлээд тэгээд дээр нь аймаг бол энэ дээр хүчин чармаалт гаргаад хамтраад бид нар энэ ажлын ард гарах ийм л зорилготой ажил явж байна да. Гендрийн үндэсний хорооны ажлын албаныхын хэлэхдээ бид бүхэн тодорхой хэмжээний төсөв гаргаж өгч байгаа. Увс аймаг улсын хэмжээнд сайн туршлага түгээн дэлгэрүүлэхийн тулд цаашид олон ажлыг хийн гэдгийг онцолж ирсэн юм а.